Энэ жил 40 мянган хүүхэд эсэлтийн өрхийн шалгалт өгнө. 7-р сарын 1-ээс 4-ний хооронд 48 байр амт шалгалт давхар төлөвлөсөн байна. Нэг ангид 24-өөс 40 хүүхэд шалгалт өгнө гэж тооцолжээ. Эсэлтийн өрхийн шалгалт өгөх хүүхдүүдээс вакцины гэрчилгээ, шинжилгээний бичиг шаардахгүй гэж боловсрлын үнэлгээний төвөөс мэдээлж байна. Шалгалтын бэлтгэл ажил бүрэн хангагджээ шахалтын бэлтгэл ажил бол үндсэндээ бүрэн хангагдсан. Одоо шахалтын сдэв даалгавар бол одоо оо босруулт чатанд явж байна. За энийг бол бид 7 6 сарын одоо 25-наас хойш амиг орнот хүрхэж хэлтүүд юм ингээ хийгдэд явгууд наа. Хамгийн одоо тагнуулын туслах шуудгийн алдны хамгаалтан дээр хөрөгдөж байгаа. Шахалтын байр булган дээр бид хоёр хоёр одоо тусгай ангуудыг бэлдсэн. За магадгүй хүмүүс одоо яг тухайн шахалтын өдрөнд биеийг халуулсан өвчтний янз бүрийн одоо шинж тэмдэг илэрсэн тохиолдолд эмчийн одоо үйлдэлээр орбула тэрийг бол тусгай ингэдэл шилжлэлтэй зохион байгуулна. Бид сурагчдаа болон багш нарыг илэлтийн өрхи шалгалтанда хэрхэн бэлдэж байгааг тоотрууллаа. Ахлах ангийн сурагч янжин дулам сүлийн 2 жил орчим цахимаар хичээл үзэж байна. Цартаглас шалтгаалагдсан хичээлийн хязгаарлалтад орсон гэж тэрэр ярьлаа. Гисэн чилэлтийн өрхи шалгалтанда бэлдэж өдөрт 7-8 цаг хичээл хийж байна гэсэн юм. Тэгээд хий биологи хичээлийг сонгосон. Элтээ ерөнхи шалгалт өгнө. Анагаах ухааны одоо их сургуульд орно гэж одоо зэрсэн байгаа. Тэгээд ерөнхитөө бол тэл болон тэл хичээлээ үзээд тэндээс ойлгохгүй байгаа зүйлүүдээ одоо тэмдэглэлээ твцсэн байгаа байхгүй. Тэрийгэ танхимаар ирээд багшнараас асуугаад яг ингэ д улам давшууллаа. Тэгээд өмнө оныхоо тестүүдээр ажиллаж байгаа. Төсх ангийн сурагчдад 5 дахь удаасаа эхлэн тахимын давтлаг орж байна. Илсэлти өрхи шалгалтын тахимын давтлаг 5 хоног хичээллээ таагтнаа. Өөрөөр хэлбэл энэ сарын 17-ноос эхлэн төсх ангийн хүүхдүүд бие даач хэлсэлти өрхи шалгалтанда бэлднэ гэсэн үг юм. Цар тахлаас бол хичээлийн хоцрогдолд орсон хүүхдүүдэд тахимын давтлаг хамгийн их хэрэгтэй байна гэж сурагчид ярьж байна. Захмаар хичээлээс багштайгаа толцо харьцсан нь илүү ойлгомжтой юм гэж бодож байгаа. Тэгээ багшаас мэдвэхгүй зүйл асуув. Юу нь бол тасралтгүй суудаг. Тэгээ үрдэм бол маш их гарж байгаа. Тэг багчаа ингээд туулчаар ярьцаж байгаа болохоор ингээд илүү ойлгож байгаа. Тэг чахмаар хичээл хийж байгаа уу гэсэн утасны цаанаас тэг утасны цаана ингээд байгаа хөөгтүүд чинь яг юу хийж байгаа нь мэдэгдэхгүй байгаа болохоор яг энэ ч ирээд багчаа ярилцаад ингээд туулчаар ярьцаад ингээд хичээл хийж байгааг амерингээ үрдүнтэй санагдсав. За хичээлийн хоцрогдлолт бол оخت орооггүйч хэлэхгүй мэдээж бол залны сургалц Аа тэгээд гэр ороуллын сургалтын хувьд бол дата багцтэй техник технологиас өгсүүлэт бол хүүхдүүдд бас бэрхшээлтэй зүйлүүд нийлэдэг тулгарсан. За энийг бол бас шат шатандаа шийдээд ажилж чинь. Тэгээд 17 онд танхимын давтлаг дууснаар бол 7 сарын нэгэн гүртэл багш нар ялгаагүй давталгаа үргэлжлүүлээ цахимаар зохион байгуулах бэлтгэл ажил хангаж чинь. Улсын хэмжээнд 170 мянган гар хүүхэд хичээлийн хоцрогдолд орсон. Хичээлийн хоцрогдлыг арилгахын тулд 2-3 жил хэрэгтэй гэж боловсрос судлаачид ярьж байгаа. Тэмээс энэ жил эллилти өрхийн шалгалтын материалд анхаарч хүүхдүүдийн хичээлийн хоцрогдлыг бодолцох хэрэгтэй байна гэж судлаачид зөвлөсөөр байна.